Монгол Улсын их хурлын дарга эрхэм гишүүд ээ. Дэлхийн дахнаа коронавирусын халдварын эсрэг вакцины гарган авах 265 эмнэлэг зүүн туршилт судалгаа хийгдэж, албан ёсоор бүртгэгдсэн 13 вакцин хэрэглээнд нэвтэрч, үүнээс 9 вакциныг яаралтай гормоор ашиглах зөвшөөрлийг Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас олгож, бусад вакциныг бүртгэн авах шалгах ажиллагаа явагдаж байна. Монгол Улсын засгийн газраас коронавирус халдварын эсрэг вакцинд 18-аас дээш насны 2,83,000 иргэнийг буюу нийт хүн амын 63% хамруулахаар төлөвлөсөн бөгөөд Монгол Улсын хүний эмийн зөвлөлөөс зөвшөөрөл олгож бүртгэсэн бүгд найрамд энтэг улс, бүгд найрамд солонгос улсын AstraZeneca, за бүгд найрамд Хятад Ард улсын VeroCell, Оросын холбооны улсын Sputnik V вакциныг тус тус өөрийн улсад импортлж 2020 оны 2-р сарын 23-ны өдөр голон дүргнөөр бүртгэгдсэн бүсэд хэрэглэж эхэлсэн бөгөөд 3-р сарын 17-ны өдрийн байдлаар 155,746 хүн буюу хүн амынхаа 7.4% эхний тунд хамруулсан дэлхийн хэмжээнд 17 дахь улсад бүртгэгдсэн байна. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын зөвлөмжийн дагуу вакцины нөөц дутмаг нөхцөл байдлыг харгалзан вакцинд хамрагдах хүн амыг эрэмбэлж зорилт бүлгийг тодорхойлон нийслэл 41 цэгээр дамжуулан худалдааны байгууллагын 25,877, боловсролын байгууллагын 24,095, төрийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагын 22,507, стратегийн ач холбогдол бүхий байгууллага аж ахуй нэгжүүдийн 15,209, хувийн хөвшлийн эрүүл мэндийн байгууллагын 10,244, хариу арга хэмжээний багийн үйл ажиллагааг зохион байгуулж байгаа салбар дундын байгууллагын 8,827, 60-64 насны иргэдэд 7,675, батлан хамгаалах зэвсэгт хүчний 7,461, нийт одоо иргэдэд вакцинд хамрагдах боломжийг бүрдүүлж, өөрөөр хэлбэл онцгой байдал, цагдаа мэрэгжлийн хяналт, хил хамгаалах зэрэг байгууллагын албан хаагчид вакцины эхний тунд бүрэн хамрагдсан, харин эрүүл мэндийн байгууллагын 93.2%, төрийн тусгай байгууллагын 92.1%, үйл ажиллагаанд тасалдаж үл болох байгууллагын 71.5%, за мөн одоо эдгээр салбаруудын ажилтан албан хаагчид дархлаажуултад хамрагдсан гэж ойлгож болно. Дээрх дархлаажуултын эхний тун авсан иргэдэд хөнгөн зэргийн халуурах, толгоо өвдөх, бие шархирах нөлөө байгаа хэдий ч хүн тэлбэрийн урвал хүндрэл илрээгүй сайн мэдээ байна. Монгол Улсын засгийн газраас бүгд найрамд тэнцэгдэх улсын AstraZeneca вакцин 150,000 тун, за бүгд найрамд Хятад Ард улсын VeroCell вакцин 300,000 тун татан авч шаардлагатай вакцины нөөцийн 11.3%-ийг дангаараа бүрдүүлсэн бол COVAX хөтөлбөрийн хүрээнд хүн амын 20% дархлаажуулах хөтөлбөрөөс эхний ээлжинд Pfizer вакцины 25,740 тун, AstraZeneca вакцины 112,800 тун манай улсад хуваарлснаас 3-р сарын 12-ны өдөр AstraZeneca вакцины 14,400 тун хүлээн авч нөөцийг нэмэгдүүлж цаашид Английн Оксфордын AstraZeneca вакцины 21,600 тун 3-р сарын сүүлээр, 76,800 тун 4-р сарын сүүлээр, Pfizer вакцины 25,740 тун 4-р сарын ихээр тус тус татан авахаар ажиллаж байна. Түүнчлэн хувийн хөвшлийн байгууллагуудад вакцин импортлох зөвшөөрлийг олгож, вакцины нөөц хангамжийг нэмэгдүүлэх буюу арилжааны шугамар Оросын холбооны улсын Sputnik V вакцин 300,000 тун, бүгд найрамд Хятад Ард улсын Sinopharm үйлдвэрийн вакцинаас 900,000 тун, Pfizer вакцинаас 1.5 сая тун дотоодын аж ахуй нэгжүүд худалдан авахаар яриа хэлцээр хийгдэж байгааг бас дурджээ. Монгол улс дархлаажуултын тогтолцоонд вакциныг хасах 20 градус одоо хэм тээвэрлэх, за 2-8 хэмд хадгалах горимтой хүйтэн хэлхээний тоног төхөөрөмжийг ашигладаг. Энэ тогтолцооны хүрээнд хүн амынхаа 20% дархлаажуулахад шаардлагатай хэмжээний вакциныг нэг удаад хүлээг авах бэлтгэлийг хангасан бөгөөд дархлаажуултын тогтолцоонд дэлхийд дахин шинээр бүтээгдсэн вакциныг хадгалахад зориулсан хасах 70 хэмийн хөлдөөгч 26 ширхэг худалдан авч үндэсний төв агуулахад 388 литрийн багтаамжтай 5 ширхэг хөлдөөгчийг суурилуулж шаардлагатай аймаг дүүрэгт хөргүүлэх 100 литрийн багтаамжтай 21 ширхэг хөлдөөгчийг худалдан авч дэд үтсийг бүрдүүлээ. AstraZeneca Oxford вакцинаас шалтгаалan хүний биед тромбобол үүссэн байж болцсон үндслээр Европын холбооны зарим улсууд
Дод хэрэглээг нь түр зогсоосон гэх боловч 2020 оны 3 дугаар сарын 16-ны өдөр Европын эмийн зохицуулах ороо тус вакцин тромбобил үүсгэхэд нөлөөлөхгүй тухай албан ёсоор мэдэгдлээ. За Европын эмийн зохицуулах ороноос гаргасан зөвлөмжийг үл харгалзан вакцины хэрэглээг түр зогсоох орнуудын жагсаалт бас нэмэгдэж байгаа хэдий ч аюулгүй байдлын бүрэн баталгаа өгч вакциныг хийлгэхийн ач холбогдлыг тайлбарлсан ба ахт вакцины дараах багахан гаж нөлөө нь халдвараас шалтгаалах хүндрэл болцсохгүй нас баралтаа харьцуулсгүй болохыг тус хорооны дэд ерөнхийлөгч Эмир Хүг анхааруулсан байна. Вакцины эмнэлзүүн туршилт судалгаагаар дархлаажуултын дараах урвал хүндрэлт тромбобилийн тохиолдол бүртгэгдээгүй байна. Тэрээр хэрэглэдэг түр хугацаагаар хязгаарлалт нь иргэдийн вакцинд хязгаарлах нь иргэдийн вакцинд итгэх итгэлийг сулруулах аюултай хэмээн CNN-д өгсөн ярилцлагатаа мөн дурджээ. Мөн Дэлхийн эрүүл мэндийн байгууллагын аюулгүй байдлын зөвлөлөөс вакцины хэрэглээг зогсоохгүй байхыг уриалад байна. Засгийн газраас цаашид коронавирус талбарын эсрэг дархлаажуултын ажлыг 2021 оны 3 дугаар сарын 9-ний өдрөөс эхлэн эрчимжүүлж хоногт дунджаар 15,000 хүнийг дархлаажуулт хамруулж эхэлсэн бөгөөд эхний ээлжинд коронавирус талбарын эсрэг дархлаажуулт хамрагдах зорилт бүлгийн нийт 507,000 гаруй хүнээс 2021 оны 3 дугаар сарын 17-ны өдрийн байдлаар 155,746 иргэн хамрагдсан. За энэ нь хүн амын 30% нь нийт одоо зорилт бүлгийн 30% нь хамрагдсан тооцоо байна. Үлдсэн 352,000 хүнийг 2021 оны 3-4 саруудад бүрэн хамруулж дуусна. Эдгээр иргэдийн хувьд 2021 оны 4-р сарын 15-ны өдрөөс Синопарм үйлдвэрийн вакцин, 2021 оны 4-р сарын 23-ны өдрөөс AstraZeneca вакцины давтан тус хийлгэхээр төлөвлөж байна. Түүнчлэн уул уурхай хүнд үйлдвэрийн салбарт ажиллаж байгаа жолооч ажилтныг вакцинжуулах, хөдөө аж ахуй, бусад салбарын ажлын хүрээнд Өмнө Говь аймагт 12,000 тун Синопарм үйлдвэрийн вакциныг хуваарлан өргүүлсэн бөгөөд тус салбарын 11,000 гаруй ажилтан албан хаагч 1,000 орчим эмч эмнэлгийн мэрэгчлэгчнүүдийг вакцинжуулна. Харин бусад хөдөө орон нутагт 5-р сараас эхлэн 18-аас дээш насны хүн амд дархлаажуултын эхний тун хийхээр бэлтгэл ажиллагаа хангах ажиллаж байна. Мөн коронавирус талбарын эсрэг вакцины дараах дархлаа тогтцлыг судлах зорилгоор эмч эмнэлгийн ажилчдын вакцины дархлаа тогтоох судалгаа, ахмад настан, суур өвчтэй хүмүүсийн дархлаа тогтоц тодорхойлох судалгаа, нийт иргэдийн дунд дархлаа тогтцсон байдлын судалгаа хийхээр судалгааны арга аргачлалыг тус боловсруулан ажиллаж байна. Анхаарал хандуулсан та бүхэнд баярлалаа.